Улсын их хурлын дарга ирэх мөчүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2021 оны 11-р сарын 4-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2021 оны 11-р сарын 10-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Төсвийн төслийн 2-р хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудтай холбогдуулан дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн эдийн засгийн үндсэн үзүүлэлт нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээ 2022 онд 81.1 тэрбум төгрөгөөр нэмэгдэхээр байгаа тул төсөл тусгагдсан нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээ 2022 онд 5 их найд 116.1 тэрбум төгрөг гэснийг 5 их найд 197.1 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хөв 2022 онд 10.9 гэснийг 11.1 гэж өөрчлөх санал гарсныг хуралдаанд оролцсон гишүүд олонхан дэмжлээ. Байнгын хороогоор хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн дүнд үндэслэн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг бэлтгэж танилцуулах санал хураах томьёолын хамт та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэмгшүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцсэн хуулийн төслүүдийг эцэслэн баталж өгөхийг та бүдээсээ хүсье, анхаарал хандуулсанд баярлалаа.